안녕하세요. 6:52 болж байна. Одоо онгоцны буудал руу явах гэж байна. No, no camera, no camera. Вьетнос. Вьетнам онгоцны буудал. Яа, бүгд их шаварсан царайтай хардаг. Нойр мөнөр ам Fingers tracing patterns there. Nothing Европын Орос руу аялж байгаа аялал. Оросоос Орос руу. Европын Орос. and daydreams. На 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 тийм Smiling at strangers. Төстэй нэрэн гэсэн хэцүү байгаа байна. Нилээ хэцүү орогдчих. No need for words. Тийм нүрэн бодож байна. For time. Үзэж байна. Just the warmth. Зүүн талынхаа сарвансыг наачсан бэ. Ер нь л амар гоё. Калининград ирсэн. Надад ард юм явна байсан юм яа. Амар гоё юм. Амар гоё нартай юм. Йоо, нар араагүй хичнээн ч үздэг. Тэр тавтал явж байна. Бид нэр байрлал орох гэж гэсэн чинь цагийн дараа бро нийцсэн болохоор нэг цаг хаагур ч юм би яваад юм уу мэдэх гэж байна. Амар гоё юм. Нар нар амар гоё юм. Дэлгүүр тэнгэр ногоо өөс нар гэж үг. Бид Арай дулаахан цагаагаар Аха. Тэгээ нэг тийм спокойно, нэг тийм тайван. яг нэг юм даач. Аха. Хичээд бүр нэг тийм хөдөө байхгүй юу? Нэг тийм гоё vibe-тай. Сая онгоцны буудал дээр жоохон амар байлаа. Тийм. Онгоцны буудал дээр бидний хамаг юмыг шалгасан. Бүр сургууль руу залгасан. Энэ яг танаа сурагчд мөн үү гэдэг. Нөө Монголи. Нэр их жоохон хятад гэдэг юм гэж үү. Хожоо ажлын үсгэн дээр дээ. Гэхдээ бид нэр монголчууд шүү. Бид нэр хятад биш ээ. Оросчууд жоохон географиа салбар. Тийм. Яас ч юм Аз ингүүд л эднэр хятад, Солонгос, Япон л гэж мэддэг. Тэгэл болоо. Жаахан газар зүүн мэдлэг муу юм шиг байгаа маа. Ямар вэ? Би бүр баярлаж болохоо гэсэн. За. Тэр автобусын суусан. Европ яа. Автобустай кондуктортай юм. Энэ их автобус бол нөгөө нь Москва явахлаар айгүй урд ирдэг. Бид нэр урд ирдэг үү, удаа ирдэг гэж боддیں۔ Гэтэ яг үүндээ автобуснууд нь энд нэлээд удаж ирдэг юм байна. Би жоохон бодгарцсан. Тэгээд өрөөний явж байгаа. Тэгээд энэ Нара тэгээд Бандкад бол Нара манай найз Бандкан манай найз энэ дүү. Гэтэ манай сургууль зурдаг. Одоо очиод одоо төвийн нарыг жинхэнэ хотын үзье. Ямар амар тийш гарваа гэж. Өстэй амар шатайлаа. Ингэж уцаа өргөчлөөс гоё. Ах гэн хоёрын яриа. Сармагчин гур. Юу вэ? Нам тавьдаа за. За томал. Одоо нис. Одоо усан дотор ингэж явдаг гэсэн ингээ боддоо. Энэ ихтэй амар сонин дотроо ингээ юм ярихаар амар сонин байна. Нора. Немо анана. Баг немо юу гэдэг юм бэ? Том нь жижигээр нэрлэгээд. Аха, энэ байр бүр нэг гэсэн үн сэтгэл үлтлээ. За гавнараа. Бай бай. Эхний өдөр үүгээр дууслаа. Тэ сайн хоолцоорой. Баяа. Йоо, ёо. Гоё өглөө вэ. Шууд За Нара подкаст ирсэн. Гости. Зочноор ирсэн. Энэ хоёр айгүй хөрхөн пикникт явах юм шиг юм бэлтчихэж. Өглөөний эднэр болж байна. 9 9 өнгөрч байна уу? Аа, бид ч өглөөний хүмүүс юм аа. Байрал тахгүй юм. Чичвэр. Чичвэр. Rough. Rough, run, rough, rough, run. Rough, rough, rough. О, здравствуйте, вы местный? Здравствуйте, не, я из Монголии. Я турист. А когда вы приехали? Я, ну, недавно, 2 недели назад. А и как вам тут? Ну, бывает. За, бид нар Зеленоградскт ирлээ. Бид парк оллаа. Бид парк зурлаа. Чи тоолоо. Нэг, хоёр, селфига нэмээд бабо баг. Сайн байна уу? Энэ бол Балтийское море. Цагийн дараа буугаадтай. Гоё. Өнөөдөр нөгөө нэг одоо бөкшин хүмүүсүүд тэгээд нөгөө газар тэнгэр нь харж байгаа шиг байна. Нар гарч байна. Это Китай или Бурятия? Монголия. Монголия. Да. О, свои люди. Нэг рандом явж байгаа рандом хоёр өвөөтэй танилцлаа. Одоо ингээд бүр артлын бүр амар гоё. Одоо болж байгаа. Йоо, энд амьдарч хүмүүс нэрнгэсээ яваад энд амьдарч юм байна уу? Бүр чи нэр гэсэн яг ийм юм даа. Тэгэл суугаад их тийм гоё. Атлаа юу сонсоо. Чимээ сонсоол. Одоо яг нэг үүл тэнгэр бас тэнгэр цэнхэр болсон юм аа. Тэнгэр цэнхэр нар нь байхгүй бүртлээ нэг л нэг тийм гоё цэлмэг. Тэвлээ жоох үүлтэй. Янз юм байна. Гэтэ нилээ өвдөлчлээ. Нилээ өвдөлт. Стол стол нэрээ бүр ингээд зүгээр төгсгөл нь харагдахгүй ингээд цэв цэвэр. Тэгээ тийм сая хүн сэлжсэн. Харин тий нэг ах зүгээр нь Хүүхдээ амар их хүүт бүр ингээ мөстөө хүүтэн ус байсан шүү дээ. Амар үүдэн ус яаж сэлээд байна. Тэр хоёр ах юу гэсэн? Оо, хоёр ах тэгэл та нар хаанхынхын мархынхын ингээл тэгэл Монгол цонгол гэсэн чинь тэнд хүн сэлж шít гэсэн чинь та нар ч гэсэн урьд сэлж болно шүү дээ. Гарч ирээл гатчихна гэдэг бид нар бүр Гарч ирээл хатхаа л та. Гарч ирээд хатхаа байтугай гарч ирэхгүй бах уу өгч өөр хүлдээд өгч байх. Яг хоо өөртөө гарч ирээл хатуул хатна л эцгэж. Гал мараад өргөхөд байсан. Хөтөн байна. Тэгээд юу гэлээ өөр чинь тэгэл өө ямар сайн орсоор ярьтیں۔ Та нар одоо нөгөө дайн болж байгаа улсаар улсын хэлээр бас ярьж чадах уу гэл тэнгүүд нүгөө үгүй бид нар орсоор л ярина гэл тэгсэн чинь ямар сонирхолтой ингээл хоёр хэл мэдчих хэвээр шүү дээ тэнгүүд нь. Тэр болсон юм гэдэг. Мэдэн мэдэн гэж шууд тэр улсын хэлээр ярьчвал те. За, тэгэл баруун гараа өргөчвөл тэгэл ер нь энэ хотоос байтгаа Оросоос шууд явах уу. Бид чинь бас жоохон наблюдение байгаа хүмүүс ч те. Ингээд хотын суйтаагаас ядарч энэ чи ерөөс амар гоё юм байх. Өнөө энэ бүр амар тийм таймаа тийм. Ингээл зүгээр тустай байдаг юм жижигхэн хот тэг чинь гэтээ нэг тосон гэж хэлэхэд бол үгүй заа. Энэ зүгээр юм нөө гарчууд тий. Тийм, зүгээр л Амны орон орон сууцуудтай. Өө зүгээр ингээл нэг тийм өөр тийм том мом хоттой амар том том бизнесүүдтэй ингээл мөнхөө хүмүүсүүд бол ингээл явж идэх хүмүүсүүдийн зүгээр ирж амрах гэж ирдэг газар нь л юм шиг байна. Оюун төсвөрөөс нөгөө нэг юм шиг. За. Энэ шүү. За, ахын эмнийхэн зургийг авчаад аваагүй дуучлаарай. Гэхдээ бид нэр ядаа юу. Тэгээ энэ чинь энэ хүмүүс нэг амар хүмүүс юм. Тийм, хүмүүсүүд нь амар гоё штэ хүмүүсүүд юм байна. Ер нь тэгэл бас Бас ийм гоё газар амьдарч байгаа чинь муухай ажиллаж явах Угаасаа хэрэгтэй. муухай ажилламааргүй байгаа хгүй замсаагүй юм. Бид нар тэгээ нэг чихрийн дэлгүүрлээ орсон чинь өнгөө чихэр өгөөд ингээд амсаад үзгээд амар хөөрхөө. Ер нь бүх юм л таалагдчих. Энэ ингээд ном солидог ийм газар байж байна. Нэг зүгээр хүссэн өөрийнхөө одоо ингээд солимоор байгаа номоо иш нэгээл тэгэл ингээд хүмүүсүүд ингээд бид ингээд солилцсон. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Всё хорошего дня. За ер нь бол амар Монгол улсыг тоглосон гэж бодсон байх. амар гоё хүмүүсүүдтэй байт юм байна. Анх бид нэр Монгол Монголын Монголиа гэж энэ Кашмир энэ төр гэсэн чинь тоглосон тоглож байгаа гэж бодсон юм шиг. Тэнээр ингэсэн сая хүмүүс үлээ явах чинь чаанаас ирсэн. Монголоос тэнээр ингэсэн. Нэр ингэсэн юм уу гэж бид нар тий. Yes. Бид нар харагдахгүй байна Аз чиг гэж. Юу амар тийм гоё хат юм. Зүгээр л ингээл зүгээр л рандом хүмүүсүүдтэй зүгээр л юм ярьчих болох тийм гоё. Нөгөө нэг Аха. Тэгээ тэр хоёр өвөө заяа. Аа стипенд гинэ. Пенси бол тэгэл яах вэ яах вэ? Гэтэ Европт бол баг гэдэг ч аахгүй. Тэгсэн чинь хоёр пенси хэд авд ингээд гэсэн чинь 50 мянга рубль гэдэнгүүт нь гайгүй юм биш үү гэдгсэн чинь 500 евро гэсэн чинь нөгөө хаа чимээгүй байгаа ч тий чи. Бүхэл нөгөө нэг далайн эргээр нэг ойлоодох юм. Наа чи наа чи нууц штэ. Баяск тайна гэ би бүр нэ. Өстө хөөх юм аа. 20500 рубль чид гэсэн үг юм байна. Э? 20500. Юу 20500? Ийм плед шиг юмсан. 2500. 20000. А 20500 сая төгрөг. Нэг юм плед. Говийн. Говийн зүгээр нэг юм Тэр ихтэй зүгээр юм байна. Тэр 400 юм уу? тий. Өсрэл 500. Өсрэл Цаг 2 мөн. за бид л вокзал руу ороод ирлээ. Одоо энэ хамаг юм шалгуул. Бөөнөрөө орох юм. Тэгээ нэг нь орох билет аваад гарахгүй юм шиг. Дулаацгч юм шүү. Бөөнөрөө тэгээ ороод. За за. Бай бай. Түр түр. На биднээс Леноградскийн вокзал байна. А вокзал нь ийм байт юм байна. Энэ энэ билет бидний богооны. Оюутны билетээ харуулад нэг талдаа 1400 төгрөг ширээд яваад байгаа юм байна. Харин 79 лүү. Тийм. 2800-аар болохоор зүгээр энгийн билет юм байна. Тийм та нарын эрүүл ингээд ингэж яваарай. Яг ингээл ингэж яваал их юм хан. Тэгээ 40 минутын дараа богоон хөдлөнө. За бид буцаад алаад ирэх ирлээ. Долоо долоо. Үнэхээр галзуу. Стого юм аа. Энд яг гол нь ингээд бичлэг хийх зураг авахдаа ч зүгээр л ингээд энийг мэдрэх гоё юм аа гэж үгүй. Мэдрэмж нь мэдрэмж нь гоё. Энэ хүмүүсээ битлээ. Тийм. Москва далайн эрг дээрээс мэлтэй. Зүгээр далайн эргээс салахгүй ингээд байж байхгүй. Хичээл хичээлтэй явахгүй тийм ээ. Харин Аймаар бол очиод далай руугаа. үнэ үнэ үнэ. Баярлалаа очиод далай руугүй. Юм болон Зүүн далай дээр ирдэг хийлгээл наран чараа өвөл ч гэсэн бикник. Москва далайн эрг дээрээс. Тэгэл мөгийн сэлээр. Сэлгүй ч гэсэн тэгээ зүгээр хүлээгээл алхаа. Харин тийм. Тэгээд тэгвэл лөө байнга байгаа л өөдчих. Тийм. Гэтэл энэ агаам штэ тэр гол нь агаар нь өстой гоё гоё унтдаг хүмүүсүүд байдаг байхгүй. Эрүүл нойртой хүмүүсийн амьдардаг. Ямар ч нойрны асуудалгүй. За ингэ сүүлийн удаа Балтика чи аюу гоё ялаа. Биш харна. Балтика руу гарцгаая. Чи маш гоё ялаа. Хэзээ нэгэн цаг буцаж ирнэ гэж найдаж байна. Нийшээгээ. Нөгөө талаас нь те Европ талаас нь. Нөгөө талаас нь. Гэтэ ер нь бол дахиад үзнэ гэж бодож байна юм байна. Өчнөө жилийн дараа ч гэсэн хамаагүй. Бүр эмгэн өнгө болсон байсан ч хамаагүй. Гэр бүлтэйгээ ч юм уу. Өгшрөө. За тэгээ баярлаа. Маш гоё байлаа. Баяртай гэж үгүй. За тэгээд баяртай Балтика. Бид нар бонд За генерал генерал дээр чинь хаагур болтол ийш ийш. Шүү ийш ийш. Ийш ийш. Үгүй. За энэ дээр үеийнхэн трамвайг инээ манайх харах гэж. Ийм трамвай явдаг байсан юм байна. Би дөрөв сая тийм тэр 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 Гэтэ өөр улсын бичиг арч баярлаж гэж. Калининград 7 ийм жижигхэн хөшөө байдаг. Хөшөө гэх юм уу нэг юу гэх юм бэ? Ийм жижигхэн. Оо, ийм жижигхэн. Хомлина гээд гээд 7 ширхэг байдаг. Тэгээд нийлээд нэг гэр бүл. Бид нэр 6-ыг нь олчлоо. 7-т нь хөчрүүл маргааш олно. Тэгээ ингээд айгүй инээдтэй бүгднийг хурцлаад тавьсан байт юм байна. Тэгээд нөгөө юм цааш. Тэр хажууд нь юу? Зоос тавьсан юм шиг. Тэгээ 6-ыг нь олчлоо. Ямар ч гэсэн нэг ч гэсэн задача бараг биелүүлчихлээ. Араа ийм хөөрхөн. За бидний энэ бол хамгийн ингээд бас нэг шоконд орж байгаа тий. Энд айгүй багууд багтай. Одоо ингээд Москвад л ингээд такси макси юм тэр чигээр багууд ундаг заяа. Тий. Ингээд курьер ч өгдөлээ. Хүргэлтийн ажил хийдэг хүмүүсүүд нь бас дан багууд. Энэ талаараа ер нь бол дан орсон. Тэгээд хүргэлтийн ажил хийдэг хүмүүсүүд нь Яндекс Go мó гэдэг байхгүй юу? Тэд нар болохоор юу яадаг? Дугуйтай байдیں۔ Ер нь бүгд тий. Халаж явдаг байт юм уу курьер? Москвад байгаа. Тий. Москвад бол дандаа Байхгүй тий. Мотоцикл шиг нэг тийм электро bike тай. Тэгээд тэнгууд энэ талаар тэг хүргэлтийн чиг хүмүүс алхаад явчих. Алхаад явчихдаг юм лээ. Тэгээ яагаад ч марципан юу муухай амттай байхгүй яг шоколадтай. Яг тий шоколадын дотор марципан хаа. Тэгс чи сая марципан анар авсан чи тэр марципан тий. Тий адар сая марципан авсан чи тэр нь айгу айгу дайжгүй амттай байна. Тэр юу юу гэсэн үг? Бидний өмнө идчихсэн. Тэр үсэг андрын авсан юм байна. Бидний өмнө идчихсэн марципанууд хулх байсан юм байна гэж. Тэгээ саяхан хэлсэн шүү дээ. Энэ юу гэсэн чинь герман марципан гэдэг. Гэхдээ наад чинь марципаных нь содержание 5% гэж. Тийм, бидний саяны бидний авсан марципанууд чинь болохоор содержание 50%. Би сая хин шоколад авсан блэ. Аа. Харуулж. Тэгээ одоо бид нэр ийм юм. Хар шоколад дотор марципан ёо. Марципантай хар шоколад. Юу? А тийм зөв штэ марципантай хар шоколад. За марципаны гадуур хар шоколад. Өөд би юу гэж тайлбарлах. Шоколадаар Шоколад хар шоколадаар бүрсэн марципан. Ёо. Гурав дөрөв удаас. Монгол хэл амар дампуураад байгаа. Нэгт монгол хэл дампуурч юм заяа. Хоёрт орос хэл дампуурч юм. Одоо ингээд ингээд нэг хоёр хэлийн дунд ингээд нэг орсчгүй монголчгүй орсчгүй монголчгүй. Би түрүүнээс хойш нөгөө нэг чихвчтэй амар орилоод яриад байсан чинь тэр темп маань миний хоолойд орчсон юм байна. Стил орилмоор л. Тэг ингээд дахиад бас дахиад нэг нууц хэлэхэд би энэ хотод ингээд гоё баруун гараа өргөөл. Урагшаа гэсэн. Гоо тэгэл хэлмээр л би яг түрүүн тэгэхээр шахсан. Тэгэл анх ирэхээс өмнө тий ирэхээс өмнө л хэлсэн. Тэгэл тэрэ би ингээл сага тэгээд орилжвал ер нь тэгэл ингээл гэж баяртай. Килого үнэгүй юу гэж. За манай юм багаж буцаж байгаа. Тэгээд та хоёрт ямар юм? Ямар Ямар бол нэ? За бид дөрүүлээ болсон. Зургуулээ жаа Нара банкоор нисцээ. Тэгээ бид дөрөв одоо Светлогорск гэдэг хотод өрөөд ирлээ. Бас далайн эрэг хот. Юм гоё юм. Тэгээ утасны багтаамж дүүрсэн тулд бичлэг маш бага байх. Тэгээ ядаж зураг авах гэж найдаж чинь. Тэгээ өнөөдөр бороо ороод байна. Энэ нэлийн сэрүүхэн юм. Энэ гоё гоё байсан юм байна. Тэгэхээр далаараад өнөөдөр их айгуу chill юм да. Өнөөдөр юм юм л хим мэдхүүтэй ингэж хар бороо орно гэж далайн эргээр хадчих. Өнөөдөр бас л дахиад гоё хот үзлээ. Бас л гоё л. Одоо маргааш буцна гэж бодонгууд нэгэн бодлоо хурдан буцмаар ч юм шиг нэгэн бодлоо үлдээ барьж юм шиг. Гэтэ ер нь бол 3 4 хоног ингэ хэрэгтэй. Ер нь бол энэ үзчлээ үзэх хэрэгтэй юм уу та. Өчтөр Бутохто Калининградд тойрсон. Өнөөдөр Светлогорск үзсэн. Өчигдөр Зеленоградск үзсэн. Яг л хэлчихнэ. Өдөр кампус кампус. За сүүлийн өдөр. Thank you much ирэл. Энэ марципан тэгээд янтараа хариул алдартай газар юм байна лээ. Марципан болохоор almond ыг нухаж агаад нэг юмтай холж байгаа л ингээд юм идэм бэл. Тэгэл янтар нь болохоор хувь хувь болж тарсан уу? Хувь гэсэн монголоор. Далайн ёроол гэдэг тийм чулуу. Өө, тэр зөндөө шүү дээ. Сайн уу, Москва? Москва. Бид нэр ирлээ. Бид гэртээ ирлээ.